Улсын хурлын гишүүн ардчилсан намын дарга Эрдэнэ мэдээлэл хийлээ. За сүүлийн үед ардчилсан намын гишүүдээ мөнгөөр өрсөлдүүлж мөнгөний сонгуул явуулж байна гэх шүүмжил намын гишүүд дундаас нь гарч буруутагдаад байсан. Тэрээр энэ асуудал тайлбар хийлээ. Мөн гадаадад байгаа ирэх боломжгүй 50,000 орчим иргэнд сар бүр 500 ам долларын асуудлаар тогтоолын төсөл өргөн байна гэдгээ мэдэгдсэн юм а. Сар тахлын энэ үед Монголоо ирэх хүсэлтэйч агаарын тээвэр хаасан зөвхөн тусгай үргийн онгоцоор ирж байгаа. Гадаадад байгаа иргэдэд сар бүр 500 ам доллар өг тогтоолын төслийг арчилсан намаас хөргүүлж байна. Аж ахуйн нэгжүүдийн өндөр хүүтэй зээлийн хөв бууруулах мөн иргэн бүрт сая 200 мянган төгрөг өгөх саналыг хөргүүлж байгаа. Сонгуул чиглэсэн алхмуудаа зогсоох ёстой. Барилга байшин барихаа хойшлуулъя гэдгийг арчилсан намын удирдлага мэдээллээ. 200 орчим мянган хүн гадаадад байдаг. Түүнээс нийн шаардлагатай тусламж хүрэх нь 50,000 орчим гэж үзэж байна. Их үсэр бол хангалттай байгаа учраас иргэдэд энэ мөнгийг олох нь зүйтэй гэж хуулийн төсөл болон тогтоолын төсөл боловсруулахтаа тусгай зааж өгчээ. Их орон дээр хүсэл гаргасан хүндгүй зах шалтгаантай Монгол Улсын иргэн бүрт байр оолны наацхан иргэдэд хангахад зориулж 20 оны 4-р сарын 1-ний өдрөөс эхлэн агаарын хил нэгдэж их орон дээр боломж нэгдэх хүртэл сар бүр 500 ам долларын санхүүгийн дэмжлэг үзүүлэх. За хоёрт нь Монгол Улсын иргэний эрхийг хамгаалах төр журам босруулж хэрэгжүүлэх. За гуравт нь Монгол улсаас гадаад улс суугаа элчин сайд консулын газрыг тухайн улсын улсад хүнд нөхцөл байгаа өвчтөн хөгжлөмшөлтэй жирэмсэн өндөр настай хүүхэд оюутнууд санхүүгийн хөшөлд орсон зэрэг хүндгүй шалтгаантай Монгол улсын иргэний бүртгэж ажлыг зохион байгуулах. За дөрөвт нь энэ тогтоолын хэрэгжилт хамтааж ажиллахыг Монгол улсын их хурлын хөл зүйн гол Нямбатар энэ тогтоолын хэрэгжилт хамтаар улсын их хурлын цохи Монголын улсын гол хөлсөх над тус тус даалгах суугаа гэсэн тогтоолын төслийг бол санаач өргөн барьж байгаа. Ардчилсан нам санхүүжилтийн их үсвэрээ ил зарлаад явж байгаа. Ер нь бусад намч ингэж зарлах ёстой. Ялангуяа эрх баригч нам зарлах цаг нь болсон. Сонгуул зориулсан төсөв болсны гэж бүгд мэддэж байгаа. Ардчилсан нам жил бүр аудит хийлгэж байгаа. Сангийн яманд тайлан баланс хөргүүлжээ. Өдий хүртэл нэгч нам ингэж хөргүүлээгүй гэдгийг онцлсан юм. Зарчилсан намын зүгээс нууж хаасна хаалттай зүйл байхгүй, нийгэм зарлах юм байна, зарлахгүй юм байна, харин дотооддоо ил байгаа гэлээ. Ямар ч мөнгө төгрөг нэхээгүй нэгдүгээрт. Хоёрдугаарт дунчтны намын байгууллагуудтай хамтарч ажиллах гэрээ байгуулаа явж байгаа. А тэр гэрээний дотор бол одоо жишээ нь 4-5 дугаар сард одоо жишээ нь ямар санхүүжилт гарах уу, ямар зардал мөнгө санхүүжүүлэх үү гэдгээ тэр тухайн манай үндэсний болохоор нэг гишүүд тухайн орнотхийнхаа намын удирдлагуудтай хамтраад хилцээд ингээд шийдэд явж байгаа. Одоо бусад намуудын ч юм уу эсвэл өөр одоо ямар нэгэн гадны захиалгатайгаар зориуд улс төр хийдэг, тэрүүгээр шантаажилдаг ийм тал дээр бол одоо шинэ манай Мөнх Эрдэнэтийн залуучууд бол их гарчсан нөхдүүлжтэй. Арчилсан намны эрд дэвшгэр горилж байгаа хүмүүсээс их хэмжээний мөнгө аваагүй, ор үндэсгүй гэд бүтгэлэг гэдгийг тодтоглоо. Сонгуул төгөхөөр юм болгоныг улс төржүүлж байгааг ч мэдгдсэн юм. Монгол Улсын засгийн газрын ээлжид хурал 2020 оны 4-р сарын 10